Хүүхдүүд ээ, математикийн хичээлээ хамтарч хийцгээе. Хамгийн бага нэг оронтой тоо хэд билээ? 1. Хамгийн бага хоёр оронтой тоо хэд вэ? Бодоорой. 10. Хамгийн бага гурван оронтой тоо хэд вэ? 100. Хамгийн бага дөрвөн оронтой тоо хэд вэ? За, энэ асуултанд хариулахад хүүхдүүд маань бэрхшээл учирна. За, энэ дөрвөн оронтой тоог унших, бичих хичээлийг өнөөдөр үзнэ. 1000 хүртэлх тоог унших, бичих сэдвийг өнөөдөр хамтарч хийцгээе, хүүхдүүд ээ. 10 ширхэг нэгж нь нэг аравтыг үүсгэнэ. 10 аравт нь нэг зуутыг үүсгэнэ. 100, 200, 300, 400, 500, 600, 700, 800, 900, 1000. 10 багц зуут нь мянгыг үүсгэнэ. 100 зуугаар нэмэгдүүлэн тоолоорой, хүүхдүүд ээ. 100, 200, 300, 400, 500, 600, 700, 800, 900, 1000. За, энд 100 ширхэг шоо байгаа. Энд мөн 100, дахиад 100, дахиад 100 гэсэн ийм шоонууд үүсжээ. За, тэгвэл цувуур хамтарч тоолъё. 100, 200, 300, 400 ширхэг шоо. За, энд 10 ширхэг шоо байна. За, 10 ширхэг маань хэдэн ширхэг, хэдэн удаа орсон бэ харъя. 10, 20, 30. За, энд 2 ширхэг шоо байна. 1, 2 ширхэг шоо. За, цувуур энийг математикт цифр хэрхэн тэмдэглэх юм бэ гэдгийг 100, 200, 300, 400. За, энэ 10, 20, 30. За, энд 2. За, цувуур энэ 110 хоёрууд маань орон ангийн хүснэгтэнд хэрхэн байрладгийг цугаараа өнөөдөр сонирхъё. За, энэ 400 маань 400 30 3 аравт 2-ыг 2 нэгж гэж тэмдэглэх юм байна. За, дөрвөн ширхэг зуут маань 400-г үүсгэдэг юм байна. 3 аравт нь 30-ыг 2 ширхэг 2 нэгжийг үүсгэж байна. Эдгээрийг орны нэмэгдэхүүний нийлбэрт бичиж үзье. 400 нэмэх нь 30 нэмэх нь 2. За, үүнийг нэмэхэд 432 гэж тоо үүснэ. 432 гэдэг тоог цугаараа хэрхэн унших вэ? 432 гэж унших нь. 100. 200. 300. 400. 500. 600. 700. 800. 900. 1000. За бид цугаараа шоогоор тоо бүтээж тоглоё. Ногоон өнгийн шоо маань нэгжийн орныг илэрхийлнэ. Цэнхэр өнгийн шоо маань арватын орныг илэрхийлнэ. Улбар шар өнгийн шоо маань зуутын орныг илэрхийлнэ. За шоогоо орхиё. За улбар шар өнгийн шоо маань 7 гэсэн цифр буужээ. Зуутын орон дээр 7-гийн цифрээ бичнэ. Цэнхэр шоо буюу арватын орны цифр маань 2 гэсэн цифр буужээ. Арватын орон дээр 2-ын цифрээ бичнэ. Ногоон өнгийн шоо буюу нэгжийн орон дээр 1 гэсэн цифр буужээ. Нэгжийн цифр бичнэ. За үүнийгээ бичихдээ бид нар 7 100 2 10-т товчлож бичнэ. 1 1 гэж. За үүнийгээ орны нэмэгдэхүүний нийлбэрт задлая. 700 дээр нэмэх нь 20 нэмэх нь 1 тэнцүү 721. Үүнийгээ бичихдээ 7 100 20 1 гэж уншина.